За сайн байцгаана уу? Ингээд өнөөдрийнхээ номыг эхлэе. Тэгэхээр ер нь 7 гишүүний үүднээс буян хураац хилэнцгийг арилгах ёсоо. Тэгэхээр 7 гишүүн гэж ямар зүйл болох вэ? Энэ талаар бол ерөнхий агуулга нь урд хамтдаа ингээд суралцсан байгаа. Тэр 7 зүйлээс эхний одоо мөргөлийн гишүүн болон тахлын гишүүн энэ хоёр гишүүний талаар бас жоохон дэлгэр ингээд урдлийнхээ хичээлээр хамтдаа ингээд суралцсан. Тиймээс өнөөдөр бол намжлагын гишүүн буюу одоо тэгээ үлдсэн гишүүнүүд ямар шухан зүйл болох вэ? Энэ талаар ингээд хамтдаа суралцъя гэж бодож байна. Тэгэхээр эхний одоо намжлагын гишүүн гэж ямар зүйлийг хэлэх нь вэ гэхээр намжлна гэдэг нь тэр гүйлгэх цагаас ер нь бие хэл сэтгэл өрөөгөө үднэс одоо үйлдсэн бусдыг үйлж яхад даган байсан ямар л хилэнц нүгэл байна. Тэр хилэнц нүглээ үнэн сэтгэлээс аврал орон лам гур үрднийг өмнө одоо намжилж гимсч хойшд үлдэхгүй гэсэн ийм сэтгэлийг төрүүлж байгаа. Энэ зүйлийг үл ер нь намжлахын гишүүн гэд ингэж айлдж яах шиг байна. Тиймээс ер нь намжлахын гишүүн буюу энэ үйлийг хийхэд хилэнцээ намжлахад ер нь дөрвөн хүчийг бүрдүүлэх хэрэгтэй гэж. Дөрвөн хүч гэдэг нь эхнийх нь бол одоо шүтээний хүч. За хоёр дахь нь бол ерөндгийн хүч. Гурав дахь нь бол урд хийсэн хилцэн үлдээ үнэн сэтгэлээсээ одоо гимшигийн одоо тийм хүч. Дөрөвт нь бол хойшт одоо тийм үлийг хийхгүй гэсэн бомдлох хорго сэтгэлийн хүч гэж. Ийм одоо дөрвөн зүйлийг хэлнэ. Тэгэхээр эхний одоо ерөндгийн хүч гэдэгт ер нь ямар эхний одоо шүтээний хүч гэдэг дээр ер нь ямар зүйлийг хэлэх вэ гэвэл маш тавчгандаа отруулах за хамаагүй амтны зовлонгоос нааж уулахын тулд үнэн сэтгэлээсээ аварлаа орнлаа мөрө эрдэнтэй сүжиглсэн буюу итгэмжилсэн сэтгэл үүднээс аврал одуулах энэ үүлийг одоо шүтээний хүч гэж байгаа. Яагаад тэгэхээр авралыг одуулах буюу энэ үүлийг хэд өмнө отруудаа авралыг орно бүтээгээд тэгээд одоо буйны үүлийг хийдэг. Тэгээд буйны үүлийг хийх үед өөрийн сэтгэлд бас тэр магтахгүй сэтгэл болон бод сэтгэл за хоосон чанарын үзэл энэ бодлоодыг өөрсдийнхээ чадах хэмжээнд бодоод ингээ буйны үүлийг хийж байгаа учраас аварлын орны хүч, шүтээний хүчтэй өөрийн одоо сэтгэл бас ялгамжтай болчихж байгаа юм байна. Тэгээд энэ байдлыг бол ер нь шүтээний хүчээ гэж хэлж байгаа юм байна. За хоёр дахь одоо ерөндгийн хүч гэхээр ямар зүйл вэ хэлэх вэ гэхээр ерөндөг гэдэг нь ер нь буруу сэтгэлийг одоо хүчин сааруулах, тэрийг арилгах, зөв бодол, зөв үйлийг хэлнэ. Энд бол ер нь ном унших, за хоосон чанарыг баслах, бурхтын одоо тэр зүрхэн дэрн тэрийг тоолох, тэргүүтэн ийм буйны үйлүүд ер нь багтна. Ерөндгийн хүч гэж байгаа нь тэр буруу сэтгэлийг хүчийг сааруулах тэл гол одоо үйлүүдийг хэлж байгаа юм байна. За тэгээд гуравт нь бол одоо гимшүү хүч гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр урд өөрийн үйлдэлсэн хилэнц нүгэл тэрэндээ үр дагавар зовлон гарахыг ухаарсан ойлгосон учраас тийм сэтгэл өвднэс үнэхээр одоо сэтгэлээсээ урд хийсэн муу үйлдэл гимсэж байгаа. Энэ үйлийг одоо гимшгийн хүч гэж байна. За дөрөвт нь бол одоо хойшд одоо муу үйлийг хийхгүй гэсэн буруу үйлээсээ одоо буцсан тийм бомдлох сэтгэл өөрөө хорхой сэтгэл энэ одоо бодлыг бол хэлж байгаа. Тэгэхээр ер нь урд хураасан хилэнц нүгэл юу байна? Тэр бүгдийг дөрвөн хүч юм их саяны дөрвөн зүйлийг бүрдүүлсэн үүднээс хилэнцээ намжлахад бол арилахгүй хилэнц гэж ерөөсөн байхгүй гэж ингэж айлтж байна. Тэгэхээр ерөндгийн хүч буюу авралын орондоо авралын орны бүтээгээ сэтгэлдээ аврал одуулж байгаа. Тэрний тус эрдэмд
ер нь ямар шухан зүйл бий болох вэ гэхээр дараа төрөлд муу заян төрөх. Тэр нөхцөл шилтгааныг хорхоор муу заян төргөргүй ийм тус эрдэн байгаа. За ерөндгийн хүч буюу одоо тэр хоосон чанар тэр гутны үзлэг сэтгэлтэй юм бодох. Бурхтын одоо зүрхэн тарныг тоолох тэр гутэн энэ үүлийг хийгээд үлээ намдалж яхад бол тэрний тус эрдэмд бол нас урт эдэлч хэрэглэх зүйл нь одоо илбэг буйны үүлэхэд бүх шилтгаанууд нь бүрдсэн ийм одоо тус эрдэм бий болно гэж. За тэр гурав дахь уу юу урд уусан хийсэн хилэнс нүгэлдэ үнэн сэтгэлээсээ гэмших тэр сэтгэлийг одоо сэтгэлдээ хүчтэй бодоод нүглээ намжилж байгаа энэ үүлийг хийж яхад бол тэрний үр дагаврт дараа 10-10 нүгэл буюу одоо тэр амтны амт таслах тэр үүдэн тийм үйл хийгээс үнэхээр имээдэг тэр нүглийн сэтгэлээс одоо имээсэн хүчтэй юм бодол төрөх тэргүтэн ийм тус эрдэм гарна гэж байгаа. За дөрөвдөхөө юу урд хэсэн үйлээсээ гимсч ахиж одоо тийм үйл хийхгүй гэж бомдлох сэтгэл энийг төрүүлээд хилэнц нүглээ одоо арилгахад бол дараа төрөл нугуудаан бол өөрийн тэр идэлж хэрхэлдэх зүйлүүд нь их илбэгдэлбэг ийм одоо тус эрдэмтэй байна гэж байгаа. Тэгэхээр одоо урд тараасан хилэнц нүглээ намжлах энэ үйлийг хийхэд бол дөрвөн хүчийг бүрдүүлнэ гэж байгаа. Дөрвөн хүч нэг иймэрхүү одоо зүйлүүдийг хэлж байгаа юм байна. Тэгээд эхний одоо мөргөлийн гишүүнийг буюу тэр буйны үйлийг одоо сэтгэлдээ хэрэгжүүлж бодох үед ер нь тэр 6 бэлгүүрэнд бас бүрдсэн ийм байдал бол байдал үүднээс буйны үйлийг хийнэ гэж ярьсан тав хүн санаж авах. Одоо энэ намжлахын гүшүүн буюу энэ үйлийг хийж явах үед бол доторгуйч цаа хамаг амтын хамт одоо тэр тэргүүлшгүй цагаас хураасан хэдэн зүгэл тэр бүгдээ авралаа өнөө намжилж байна гэсэн ийм сэтгэлийн үднэс өөрөө тэр хилэнцээ намжилж яхад бусдад буйны өглөө бусдын хилэнц нүглийг хамт арилгаж байгаа ийм болчраас энэ бол өглөгийн бэлэгэрмэд багтнаа. Тэгээд нүглээ намжлах үедээ тэр нөгөө ганц өөрийнхөө гэсэн бодол энийг төвчж үнэхээр амтан бүхний хамт хилэнц нүглийн арилгыг гэсэн ийм бодлоо үүднээс бүтээж байгаа учраас тэр шахшаа үдийн бэлэгэрмэд энэ багтж байгаа өөрийн ганц амиан бодсон бодлыг төвчж байгаа ийм учраас ийм тус эрдэм байгаа. За тэгээд тэр нүглээ намжж явах үед одоо олон мөрөгнөө ямар буйны үйл хийхэд тэнд одоо ямар нэгэн байдлын бэрхшээл тийм зүйл байлаа гэхэд тэрийг одоо үл тоон төвч эртээ энэ хилэнц нүглээ намжлах буйны үйлийг бүтээж явах энэ үйлийг хийхэд энэ бол одоо төсвөрийн бэлгэрмэд ингээд багтж байгаа болж байгаа ийм зүйл болж байгаа. За тэгээд үнэхээр одоо тэр буйны үйлийг хүчтэй хийж нүглээ намжлж байхад одоо залхуурах тэр үүтэн тийм бодлыг төвчж хийж байгаа энэ үйлдээ хичээл тэгээ дуршилтай байгаа нь бол тэр хичээлийн бэлгэрмэд бүртгэхээр ийм зүйл болж байгаа. За тэгээ нүглээ намжлах үедээ тэр өөрийнхөө бодлыг 10-10 нүгэл тэргуутан буруу бодолт буруу үйл хийх тийм сэтгэлд алдал уу буйны үйл дээр одоо сэтгэлэн төлрөө нэгэн үзүүртэй сэтгэл үүднээс ингээд энэ үйлийг хийж яхад энэ бол одоо дайны үе бяцлалын бэлгэрмэд бүрдэж байгаа ийм байгаа. Тэгээд тэр хилэнцээ намжилж явах үедээ өөрөө болно одоо намжилж байгаа хилэнц тэгээд авралын орон байна уу энэ хилэнцээ намжилж байгаа үйл байна уу эдгээрийг үннээс буюу мөнчнөөс бүтээгүй шүү хэмэх хосончнэрийн үзлийн үүднээс ингээд бодоод буйны хөвлийг бүтээхэд энд бол одоо бэлэгүүлгүүний бэлэгэр бүрдэж байгаа юм байна. Тэгэхээр урд тараасан хилэнц нүглээ намжлах энэ буйны үйлийг хийгээд бол 6 бэлгэрмэд бүрдсэн ийм байдлаар бас хийнэ гэж ингээд судар ном дээр альцсан байна. Ер нь урдлын одоо мөргөлийн гишүүн болон тахлын гишүүн тэргүүтэй энэ бүгдэнд нь 6 бэлгэрмэд бүртгэхээр ийм сэтгэл үүднээс энэ буйны үйлийг хийнэ гэж байгаа юм байна шүү. За ингээд
намжлахын гишүүн буюу энэ хэсэг ерхий агуулгын юм байна. Одоо бидэнд тойм ингээд анхан шатны ойлголт суухад за дөрөвдөх таган байсхын гишүүн гэж байгаа. Энэ юу хэлж байгааг бол юу нь 10 цагийн 10 зүгийн бурхад бодсод ба аа тэгээд дээдс багш нар тэдгээр бүгдийн урд дураасан үйлсэн буян болон одоо үйлсэн ирээдүйд үлдэх 3 сарын тэр буян бүхэнд нь үнэн сэтгэлээсээ одоо таган байсан ийм одоо сэтгэлийг төрүүлэх ийцо буянд натарах юм уу тийм бодол байхгүйгээр энэ бодлыг үсгэхэд бол энэ одоо таган байсхийн гишүүн болж байгаа юм байна. Тэгээд энэ буян үйлийг ихэд ямар тустай байдаг вэ гэхээр урд хураасан өөрөн буян илүү их харамжина гэж бусдын хураасан буян таган байсч байгаа. Одоо энэ таган байсх үйлийг хийж байгаа учраас шинээр буян их хураана. Тэгээд хойш одоо буян үйлийг бүтээхэд үнэхээр одоо дурших сэтгэл, тэрэнд шамдах юм сэтгэл хүчтэй төрх өмнө төс болно. Ийм одоо ялхамжтай тусардсан байна гэж байна. Таган байсх энэ буян үйлийг бүтээж хахад тэгээ бас жирэм бүчи буюу багдлам альцсан байдаг. Хамгийн одоо шамдал хичээл багаар их буян хураах энэ арга чил бол бусдын буян таган байсх энэ одоо буян үйлийг хэлнэ гэж байгаа. Тэгээд энэ бусдын буян таган байсч байгаа энэ буян үйл чинь тэр атаарах юм их айхтар сэтгэлийн ерөндөө болж байгаа гол тэр сэтгэлийг одоо хүчээс харуулж арилгаж тэрний тэр сэтгэлийн өөднөөс хураах хэлцэнэг бол тэр бүгдийг ингэж хорьж байгаа ийм одоо ялхамжтай зүйл байна. Тэгэхээр бурхан багшаа айлцсан содорт бол ер нь 30,000 орчлонд тэнд хэмжээ тогтоо бол тогтоож болохоор харин энэ 10 зүгийн бурхан бодис одоо тэдгээр бүгдийн ураасан буян ялхамжтай одоо бодийн сэтгэлийг дүнг төрүүлсэн байгаа бодис одоо тэр бүтэн. Тэгээд одоо бодийн санаа эднээсээ хүчтэй төрүүлээд дээд эрдэм болсон тэдгээр бодис одоо нарын буянд таган байсан нэг тус эрдэнд гарах буйныг бол ер нь хэмжээ тогтоох ийм боломж байхгүй гэж ингэж альцсан байна. Тэгэхээр үнэхээр ялгамжтай ийм одоо буйны үйл юм байна. За тэгээд энэ бусдын буйн таган байсах юм их энэ буйны үйлийг сэтгэлдээ хэрэгжүүлж явах үед бас одоо энд нөгөө 6 бэлэг өрмөд энийг одоо бүрдсэн ийм байдлаар бүрдүүлсэн байдлаар буйны хөвлийг бүтээнэ гэж байгаа. Тэгээд буйны хөвлийг бүтээхэд буюу сая энэ бусдын буйн таган байсч яхад адилхан хотгойсцоо хамаг амтай надтай адил бусдын буйн таган байсч яана гэсэн ийм сэтгэл өвднэс бусдыг хамт бодож ингэж яхад энэ бол одоо тэр таган байсх сэтгэл өвднэс бусдад номын хөвлийг өгч байгаа ийм бага. За тэгээд энэ таган байсх буйны хөвлийг сэтгэлдээ хэрэгжүүлж явах үед ганц өөрийгөө ботсон тийм бодол байхгүй бусдыг хамт бодсон байгаа учраас та өөрийн бод амин бодсон бодлыг төвтсөн шагшаа үдийн бэлгээр бүртгэхээр. За тэгээд энэ үйлийг хийхэд ер нь бол одоо ямар цаагаар юм байна уу цаг хугацааны өвн тийм бэрхшээл хэтэргүүтэн тэдгээр бүгдээ тоохооргүй төсвөрлсөн ийм байдлаар одоо буйны хөвлийг бүтээж хахад энэ үл төсвөрийн бэлгээр бүрдчихаа. За тэгээд энэ бусдын буйн таган байсхад үнэн сэтгэлээсээ дуршилтай хичээлтэй байгаа нь бол тэгээд салху химэх тэрийг хорж байгаа. Хичээлийн бэлгүүрүүд бүрдэж байгаа юм байна. Аа тэгээд энэ бусдын буян даган байсч яах энэ бодлыг сэтгэлдээ төрүүлж явах үед бол 10 арны үлдэрхүүд нь үлдэхээр тийм буруу сэтгэлийг төвчж байгаа. Тэгээд сэтгэл нь нэгэн үзэртэй буяны сэтгэл дээр одоо тогтцож байгаа учраас бяцлалын буюу даяаны бэлгүүр бүрдэж байгаа юм байна. Тэгээд одоо энэ өөрөн болон бусдын буянд буян за тэрийн таган байсч байгаа энэ үлүүд бол үн чанараасан бүтээгүй юм аа гэсэн одоо тэр олон чанарын үзлийн үүднээс энэ бодлыг бодоод ингээд буйнаа хийж яхад бол 6 бэлгүүрмтэй одоо сүлийн бэлгүүлгүүний бэлгүүрөөр бүрдэж байгаа. За иймэрхүү байдлаар юу нэг ингээд таган байсхийн үүлийг хийх. За ийм юм байна. Энэ бол одоо тэр 7 гишүүн юм их зүйлийн дөрөвдөх нь болж байгаа юм байна шүү. За тэгээд 5-р нь юу? Номын хүртийг эргүүлэхийг одоо айлтах юм буйны үйл гэж байгаа. Ер нь одоо биднес ч өмнөх хавтрууд авралын орноо залчаад ингээд одоо энэ 7 гишүүнд
энэ үүлийн үднэс буйны үүлийг хурааж байгаа штэ. Тэгэхээр өмнө хоторгоо заасан тэр авралын өрөө багш дээд 16-ын бурхан бодсод ба та бүхэн дэдэн нэмэ харшааныг хайрлна уу, номын үрдийг эргүүлэн сойрхон уу гэсэн ийм сэтгэлийг төрүүлэхөл одоо энэ тав дахь номын үрдийг эргүүлэх юм гисүүн болж байгаа юм байна. Тэгээд үнэхээр энэ авралын орон дээдс багш нарт номын үрдийг эргүүлэх үү, дэдэн нэмэ харшааныг хайрлан сойрхон уу гэсэн ийм сэтгэл үүднээс айлхалтыг ингээд сэтгэлдээ бодож яхад өөр хийгээд бусдын тусамглан бүтхийн гол одоо аргачлалыг үндсийн тавьж байгаа ийм их тус эрдэмтэд байгаа. Ер нь одоо эдийн ном гэдэг бол үр дагуурт нь амаа амгалан сайн сайхан зүйл бий болохоор зовлонгүй үндэссэн муу сэтгэлийг арилгахаар ийм ялгамжтай үйлс учраас аягийн нөхцөлтний одоо хүний сэтгэл төрж хүчний хугацаанд үн удаан тэлгэрч जैन тэр зэнийгээрээ өөрөөсдөө тус бүтгээр ийм байна. Тэгээд бас энэ буйны үүлийг сэтгэлдээ бодоод ингээд бүтээж яхад дээдийн номыг төвчсний хилэнс нүгэл тэр ингээд зайралдаг. Тэрний одоо гол өрөмдөг болдог. Тэгээд тус эрдэнд нь бас бүр эцэс хойтой бурхны утгыг олоход өөрийн одоо тэр амьтны туслах номын үрдэг эргүүлэх ном номлох тэдгээр нь дунгийн дуу мэт зүгөөхөнд ямар торох юмгүйгээр ингээд түүхээр ийм одоо буйны үндсийг бүтээж байгаа. Тэр тэргүүт маш их ялгамжтай тус эрдэнтэй байна. Тэгээд энд бас адилхан төрөнөхтэй адилхан тэр 6 бэлэг өрөмтэй үүднээс бүрдүүлэх бодлыг анга бодноо. Тэгээд урдлынхын зүйлүүдтэй жишээд ойлгочих болоо гэж бодож байна. За тэгээд энэ бол 5 дахь одоо номын үрдэг эргүүлэхээ айлтгал сэтгэлтэй бодох энэ одоо зүйл болж байна. За 6-аад нь бол ямар бодлыг бодох хэрэгтэй вэ гэхээр өмнө хотгууд залрсан байгаа тэр багштай ийцнэр бодсод ба 16-ын бурхад та бүхэн хотгууд ирсэн хамаг хэмтэй хизээ зовлонгоо сан гэж ирж дүүрэх болон тэр хүртэл үнэнд удаа ойсон сойрох нь үү гэсэн ийм бодлыг үүсгэж энэ бодлыг өднөөс одоо энэ бүрийнх өвлийг их үед бол энэ одоо 6 дахь гишүүн болж байгаа ийм байна. За тэгээд энэ үнэн удаа ойрсон сойрох нь үү гэсэн сойрхлын айтгалыг ингэж одоо сэтгэлдээ бодоод энэ буйны үүлийг хийхдээ тус эрдэнэд нь өөрийн одоо нас уртсах тэнд процесс ад юу вэ тэдгээр бүгд арилах бусдад тус амар амгалан бий болох тэр бусдын одоо нас уртсах тэр бүдэн зөндөө их тус эрдэнэ юм байгаа. Тэгэд ер нь багштайц одоо мэлмийн тунгалаг үлмийн бат бичнээ өнөдөө орших тусам дэдэн намын үрдэг эргүүлч дэдэн нам зөв хүн дэлгэрнэ. Дэдэн намын дэлгэрснээр үнэхээр одоо бидний үсэд байгаа амар амгалан бий болохоор өсдгөө зовлон бэрхшээллээ үндэс сусан муу сэтгэл тэдгээр арилахаар хойш тэний ирэхээ зовхооргүй ийм байх учраас ер нь одоо энэ бас маш чухал ийм одоо зүйл юм байна. Энэ үүлийг хэрэгтэй сэтгэлдээ ингэж ата бодоод ингэж буйны үүлийг хийхэд. Тэгээд бүр ялгамжтай багштай эцнэр одоо өмнөд удаа ирсэн зэрх юм уу гэсэн ийм бодлого бодож яхад тэр багштай эцсийн одоо зарилгыг хугалж ясаа юм тааллын одоо үйлс болох тийм байдал үүсэж ясан юм сүжигүү сэтгэлүүднээс хандж ясан тэдгээр хилэнц нь бол одоо арилна. Тэр хилэнц нүглийг арилгахын одоо хамгийн дэд дарга бол бас энэ багштайцны юм нь одоо мэлмэн тунгал үлмэн батарсан сөрөх нь үү гэсэн энэ сэтгэлийг бодож буйны үлийг их юм байгаа гэж байгаа. За тэгээд маш товчхон том бол өөрийгөө бусдын сайн сайхан зүйл бүтэхийн гол үндэс болж байгаа юм зүйл байна. Багштайц өмнө одоо бурхны шин дэлгэрэн гэдэг нь. За тэгээд
энд бас нөгөө 6 бэлгээр мөдийг бүрдүүлсэн тэр бодлоо үүднээс ингээд бүтэнэ. За 7 дахь буюу расан буйна зориулах ангишүүн гэж байгаа. Энэ одоо юу вэ гэхээр өөрийн хийсэн буюу бүтээж байгаа энэ буйн а бусдын одоо бүтээсэн тэр буйн бүхний тус эрдэнд хоторгуй ирсэн хамаг амтны төсөлд одоо бурхны ухтыг олголтгой хоторгуй ирсэн хамаг амтн зулан бас урдан гэдлэх болтгой гэж өөрийн хунаас буйна зориулж байгаа ийм одоо ер нь буйн үйл байгаа. Тэгээд энэ буйн үйлийг сэтгэлдээ бодохын тус эрдэм нь бол хураасан буйн одоо уур тэргүтэн аяхтар хүнд нүгэл буруу сэтгэл төрөө тэнгэрхэр хүнд нүгэл хэрхээр одоо ихвэлсэн бол үр давар нь багасгаар багасан бол арилахаар байсан бол тийм болохооргүй болдог ийм тус эрдэнтэй гинэ. Тэгээд бодийн ухтгүй юу бурхны ухтгад олохын тухайд зориулсан энэ буйн бол ийм их ялгамжтай ийм байна. Тэгэхээр энэ бол одоо буйны үйлийг хийгээд хийсэн буйна одоо юун зориулж байна вэ гэхээр бурхны утгыг олохын тухайд зориулж ирүүл тавих юм байна. Энэ ирүүл төрүүл чамлаг өдрүүд өөрсдөө мэддэг ирүүл уншаад ингэж болно. За тэгээд ер нь яахын тухайд одоо буйна зориулээд байгаа байвал хоторгуй хамаг амтан зовлонгоос нэгж ирүүл яа тхийн тулд би өөрө бурхны утгыг олё гэсэн ийм бодлогоднаас юм буйна зориулаад байгаа. Тэгээ зориулснаа тус эрдэм нь бол тэр хураасан буйна барахтахааргүй ийм байна гэж айлцсан байна. Тэгээд бурхан багш бол сударт бурхан багш айлцсан сударт бол юу гэж айлцсан байна вэ гэхээр түүнчлээ хураасан буйна одоо бурхан болохын уугт зориулж ингэж өрөөл тавих юм бол бурхан болох болтол тэр буйна одоо барахтахааргүй байна гэж бурхан багш өөрөө айлцсан сургаал ийм бэ шүү. За тэгээд энэ 7 гшүүд буйны үйлээ гэхэд гол одоо бодож авах бас нэг ялгамжтай зүйл бол энэ жишээлбэл энэ буйнаа зориулж явах энэ үед өөрөө болон зориулж байгаа буйн энэ буйны үйлийг одоо зориулж байгаа үйл юунаас хаа зориулж байгаа тэдгээр бүгд мөнчнээс үнэхээр бүтээггүй юм аа гэсэн тэр хоосончны үзлэн бүтнээс бодох нь маш чухал юм гэж байгаа. Тэгээд ер нь урд урдын одоо тэр мөргөлийн гишүүн, тахлын гишүүн, за намжлагын гишүүн тэр бүтэн тэрэнд 6 бэлгөөр мөдөд бүрдүүлээд буйны үлэн бүтээж хийсэнтэй адилхан энэ үуч гэсэн ялгаагүй энэ одоо бодлоодыг бодох хэрэгтэй юм байна гэж ингээд айлцсан байшгүй. За өнөөдөр ном өгөөд өрч जैन. Ер нь ингээд 7 гишүүний өднөөс анхан шатны одоо суралцж байгаа биднээсээ хувьд ерхий нэг иймэрхүү баримжаатай ойлголттой байгаад удаа болох юм болоо. Бас ингээд тусвалуул гэсэн сэтгэлгээ үднээс хамтдаа ингээд суралцсан байшгүй. За бидний ураас энэ буйны өр даврт үнэхээр хоторгуй хэсэг хамаа гамтай тэргүй шүүцхаас үлцгийлэн сэтгүүлээс урдан гэтэлж тэр нүгүр даврт бий болж байгаа зовлонгоосаа урдан гэтлэн одоо бурхны ухтыг хурдаа олголтгой. Шашны дэлгэрүүлэгч багш дээдснэр юм нь мэлмийн тунгал үлмэн баторшиж үнэхээр одоо шашны үйлс нь нарам метод 10 зүгтэн дэлгэрч олтгой гэж одоо хураасан байна. Зориулж одоо ерөөл тавьж байна. За та бүхэнд баярлалаа. За танд маш баярлалаа. Бас яг ингээд юу яагаад дээд болсон гэсэн чинь яг сонь ингээд босоогоор ингээд завилт суугаад яг дуухт мөхтөдтэй бас хилцэн лээсэн л гэж ярь хилчгээл тэгэл айгу тийм өөр төлөв